Сайн бацхан үзэгчдээ амралтын өдрийн мэндийг өргөн төвшүүлье. Гэр бүлийн халуун дулаавар амьсгалын дунд та бүхний амралтын өдөр аятгатай сайхан өнгөрч байгаа гэдэгт итгэлтэй байна. За сэтгүүл чатар хоёр миний бие хөтлөө явуулдаг хин хин бие арилгааны нэвтрүүлгийн өнөөдрийн одоо дугаарын эрхэм урилгыг хүлээ авч хүрэлцээрсэн цочноо танилцуулахад туйлын их таатай байна. Монгол улсын соёлын гавь цэцгэлтэн Бадам дөржийн ган чимэг. За танд эрдэнтийн одоо өдрийн мэндийг өргөн төвшүүлье. За таатай байна. Бас эрдэнтийн юм алдартай телевиз. Тэгээ ер нь манай сэтгүүлчдийн хувьд мэддэг телевиз. Хамгийн эртнийх тий. Тэгээд намайг зочноор орсон би баяртай байна. Ер нь ойрд бол танилцуулга яваагүй. Орон нутгад ажиллаагүй удцсан. Тэгээд эрдэнт ч гэсэн эрдэнтийн хавар бас хэвэр бас юм байна. 50 амглан Улаанбаатараас сугараад гараад ирэхэд баг ингээд шингээд үлдчихмээр тийм. Гоё байна. За сэтгүүлч миний хувьд бол одоо ярилцлагын хатан хаан гэвддэг одоо маш хор нандин хүмүүсээс гэдэг юм уу ярилцлага авч одоо Монголын ард түмэнд танигдсан ийм одоо нэр сэтгүүлчээс ярилцлага авч байгаадаа бол бас нэг тал та их тэр нэр төрийн хэрэг байна л та. Тэгээ яагаад бас тархалтсан гэж хэлж байгаа юм бэ гэхээр сэтгүүлч ган чимгийн хувьд бол авсан ярилцлага болгоно өөр юм гэсэн өргөмөц өнгө айстай. Тухайн хүний сэтгэлийн их нээсэн байдаг. Тэгээ би бас жоохон дотроо имиж илаа л да. За одоо ярилцлага авдаг хүнээс ярилцлага авах гэдэг маань нэг тал та бас хэцүү юм байлээ. Гэхдээ миний нэвтрүүлгийн ихний асуулт бол та аль нутгийнх вэ? Утаг ус ижээ аавынхаа тухай яриач гэж хэлмээр байна. Яад бас ингэж хамгийн ихний асуулт маань байна уу гэхээр манай булган нутгийн хүн гэж сонссон. Одоо өөрөөр хэлбэл нөгөө өөр одоо жоохон амбицтай, сонирхолтой маягаар хариулъя гэвэл та бит хоёр бол миний нутагт ярьцлагаа сууж гэж хэлж болох юм тий. Тэгээд сонирхолтой дурсамж санагдчих. Тэгээд яг тий альваа нэг сураг ажиг гэдэг бол өөрөө тэгээд тэр чигээр л хуйлруулаад явцдаг шүү дээ. Тэгээд өнөөдөр л тэгээд Булган аймгийг татан болох гэж байна. Тэгээд одоо эрдэнтийн харьяанда одоо бүр ингэ шилжүүлнэ гэж нэг тийм одоо шоум явдаг байхгүй юу. Тэгээд манай булганы хүмүүс над тандал энэ одоо болохгүй. Эрдэнт чи одоо манай нутаг дэвсгэртэй байгаа маяг л тий. Тэгэл одоо бид нар хэдэн жилийн дараа юм уу бидний өөр хөөхтүүд ирэхэд нөгөө эрдэнт гэдэг тэр том хот угаасаа нэр алдраараа дарчин тэгэл одоо хаша хороомоч үзүүлэх одоо юм байхгүй болчихно гэл. Тэгээ тэр үедээ нөгөө хүмүүс аяга сүртэй одоо гэж ярьдаг штэ имзэг хүлээж аваад тэгэл эрдэнт бол булганы элгэнд наалтсан илүү юм гэж биччихсэн. Тэгээд тэр залуу байсан болохоор тэрээс авч явах хичээл ерөнхийдөө эрдэнтд бол би их дуртай. Манай одоо Монголын хувьд Монголын амьдралд бол маш том үүрэг хүлээж хариуцлага үүсчихсэн юм хот. Тэгээд чи тэр аймаг маймаг гэдэг тэний нэрэнд нь би дурггүй хот гэж л ярих дуртай. Тэгэл хойтон мойтон бахта эрдэнтээр л дамжиж явна. Тэгэл эрдэнтийн одоо галт иргэнд суух, ирэх буцах. Тэгэл эрдэнтийн уйрал солигдох тэр агшинууд. Тэгэл ер нь ээжтэй автай бүрэн бүтэн байх үе бүх юм л гоё өдөр шүү дээ. Тэгээд аав маань амьд байсан. Тэгэл манах булган аймагт амьдардаг байсан л та. Тэгэл ээж буцахтай үргэлжил явдаг байсан. Тэгээд тэр нэг юу гэдэг ч юм дээ. Нэг тийм эрдэнтийн гэрх тэр стил жоохон өөрчлөгдсөн санагддаг ер нь л. Гэхдээ нөгөө нэг удаан ажиглаад тэр эрдэнтийн нөлөөнд ороод явбал өөр л ах л та тий. Болгон нутаг бол өөр анхдагчдын үлгий гэж өөрсдөө их тийм сайхан өмгшөлтөө одоо хүмүүс тэгдэж та анхдагчдын үлгий болгон хангай нутаг минэ гэж айгуу тэгдэж дуу муу зохиоцсон үлгийн нутаг гэж хэлэгдэх айгуу дуртай. Таны яг төрсэн нутаг, төрж өссөн нутаг Булган аймгийн Ташинчлан суманд төрсэн. Тэр дундаа урагш Ташинчлан гихээ урд хэсэгт нь Бурал ханд дээр үеийн нэгдлийн нэршлэр бол лах бариг яддаг. Газрын хүн тэнд 1971 онд төрсэн. Төрсэн нутагта хизээ хамгийн сүлд очив. Хүмүүс чих нотлон 15 юм уу? 14 онд би гавьяа талсан тий. Тэгэд атсан. 14 оны өвөл нутагта.
тийм атсан. Тэгээд сургууль маань нутгийн хүмүүс нөхдүүд маань их баярлсан байсан. Би өөрөө л ер нь хэд яг тийм нэг шагнал энтэр гээл тэгэл хайрцангуу бас залуу байгаа болохоор тэрэнд бас тэгээд нэг юу гэдэг ч юм дэ жоохон болгоомжтой ханддаг хүн. Гэхдээ нутгатаа яг очивол би бол бас хүмүүсийн хүндэтгэж болдог тэр хүмүүсийн игнэнд ирсэн байна. Тэгээд энэ нутаг орон наттай нутгүй ингэж баярлж байхад би бол бас энийг дааж хүндэтгэж явах хэрэгтэй байна л гэж бодсон. А ер нь одоо бол сошиал мошл байж байгаа ч чинь за тэр гавьяат мавьяат гэдгийг бол ер нь илүү л муу хүмүүсийн барыг нэгдэл мэтэр илүү амжилтгүй хүмүүсийн одоо нэр хоч мэтэр ингэж нулмал ингээл шуршил явж байгааг нь харалж байгаа юм гэж бодогдчихлээ. Тэгэлгүй яг энэ нь бол одоо юу гэдгийг манай оронд байдаг л нэг хэмжүүр. Тэгэл бүгд би одоо төрн амжилттай одоо ажилласан иргэндээ өгдөг нэг шагнал. Сүртэй ч юм биш. Хүмүүс одоо нэг өмчлөх их туртай байдаг шүү дээ. Тэгээд нэг булганых гэл манай булганых штэ гэлээ. Айгу тэгэж бас таныг өмчилдгийм байлээ. Би хит хитэ хүнээс ингээл ярьслага авч яхад ингээл ган чимхтэй ярьслага өгч исэн. Манай булганых гэл айгу татдаг юм байлээ. Тий, ер нь бол нөгөө нэг ингээд өдөр тутмын сонирд чим чи бол миний түүхийг сайн мэдж байгаа. Төрийн төвөөр хард ирэх сониноос эхлээл хоётон багта орж ирэл тэр тэндээсээ хөдөлмөрийн гарагаа ихсэн тэр баашндаа өөрөө 20 жил бараг л ажилласан шүү дээ. Тэгээд тэр төрийн төвөвлөлт одоо олсон миний давхар шгол тэр хүмүүжил бол ерөнхийдөө л нийтийн хүн болгсон л та тий. Тэгээд тэр үедээ бол одоо юу гэдэг нь нутаг орон гэдэг бахархал амгшил төрөх одоо тий тэр бас маш болоог байсан. Тэгээд яг хүн зөнтэй хүмүүс бүгдээрээ байдаг. Тэгээд яг ерөнхийдөө нөгөө булган бүлэг тийм шидтэй нутаг гэдгийг бол мэддэг. Одоо анхны сансрын энэс гихч гээл тий. Тэгээд одоо манай одоо энэ унд ихч уртнаас ихч тэлж авсан дулан болон сонгодгийн одоо бүх одоо шидэврүүд эрдэнэ болгон найруулагч. Ган төмөргөж гайхалтай дуучин байлаа. Тэгэл одоо ч гэсэн Батбаатар гэж зэргийн дуучин ч болохт өнөхөр гайхалтай дуучин дуулж байгаа. Яг одоо Гамбат гэж баг андуурмар. Тэгэд Олимпийн авраг гээл одоо ястай явж байгаа. Тэгээ Олимпийн авраг маань бол одоо тий уучлаарай шүү дээ. Тэгээ гэхдээ ер нь бол нөгөө энэ нэг тийм цагаан хоосон одоо тий үгдгийн тийм хоосон баримт одоо юу тийм баримтгүй юу биш ахгүй тийм амгархал. Бие хувьдаа бол нөгөө өөрийнхөө одоо их багын найз нартай л насараа юу ихээ явж чадх юм байна. Тэгээд энэ ажил мэрэгжил дагсан одоо ажлын мэрэгжил одоо энэ нийгэмд эзэлж байгаа энэ орон цаг дагсан их ашиг гэж байдаг. Тэр сонирхол авчихгүй явах хичээдэг. Тийм болохоор өөрийнхөө одоо багын найз нартай л илүү их холбоотой зуралдаж ингээд уйралдаж явдаг. Тэгээд энэ дээрээ бас манай ангихан ирсэн байгаа. Тэгээд бас уулзаа сайхан байна. Тэд нартай илүү их харьяалагдах бас дуртай. Тийм 13-ын ганч юм гэж хэлүүлээ. Баг жишээ. Холоос ирсэн хүнээс нөгөө сонио ач сонс гэдэг чтэй. Тэгээд Эрдэнтед ирсэн анхны цочны ярилцлага хэм байв ч гэдэг юм. Эсвэл Эрдэнтед таавал бас ирээгүй удсан байна гэд түрүүн бас ярьжсэн. Ер нь бол Эрдэнтеэс ах миний яг ярсгын түүхэндээ анхны цочин гэвэл отгомлоггүй байсан бах. Ярцж байсан. Тэгэл ер нь дараа нь гээд төцөл хоён бат дарга бах шүү. Тэгэл дан болчор гişө басан дан болчор. Ахта ярцж байсан. Тэг яг нэг ажилч нэг өөрхөн засвар хүчтэй энэ би бол тэр нэг ажлын югаар тэмцлийн үеэр ирж явахдаа уулзчихсан. Яг хөө тэгэл асуудал дагаал иржсэн болохоор зөвөр яг энэ үеийн тамилтаар бол би нэлээ олон хүнтэй уулзч байгаа. Тэгээд яг нь нэдрэтээ одоо хэргийн хувь заяа дагаж л явна. Тэгээд
одоо адилхан сэтгүүлч хүнд одоо ингэ би ийм юм хийж байгаа гэж одоо ярьмаргүй. Тийм тэгээ бас Эрдэнэ төвлөрийн тайлангийн хурлд суусан. Тэгээ энэ төрийн сойрхолд Монголын алдарт нийтлж цэнд дотоо хамт ирсэн. Тийм Батбаатар энэ томэр. Цөөхөлхний ирсэн. Би санжин л да нарахуу захирлын үед юм уу да ер нь нэг Эрдэнэ төвлөр бол өөрөө Монголын оо сайлын үнэж гээддэг те Монголын ард түмний хувь заяа цашгүй албатай ийм томоохон үйлдвэрийн нэг тэгээд асуудлууд ч их байла. Ер нь зүгээр та харьцуулж зүгээр өнгөцхөн тийм дүгнэлт хийв сэтгүүлж яхаа хувь штэ өмнө нь ирж яхад та бол дандаа л оо бас л үлдвэр ажилчид гэдэг юм уу энэ үрдэнд үлдвэртэй албатай асуудлуудаар ирж байна. Асуудал дагж л иржсэн. Тэгэл хосол аваар. Ерөнхийдөө нөгөө нэг тийм аюулгүй байдал байдал талаасаа бүр анх одоо Монголын газар нутгт дээр одоо төсөл байхасаа зөрөгдсөн цагаас энэ бол гайхалтай чамбай маш мундаг үлдвэр гэдэг нь өөрөө энэ нөгөө үүрсэн ачаа тэг өнөөдрийг хүртэл одоо хүлээж байгаа хариуцлагаараа ингэ тодорхойлогдсон үйлдвэрлэлтэй тэгээд ерөнхийдөө нөгөө олон жил ажилласан сэтгүүлчдэд бол маш сайн судлагдсан гэж болно. Энэ удаа надад бол бас тайлангийн хурл бол ийм олон түмэнд нээлттэй тэгээд ийм том үйлдвэр тий одоо юу гэдгийг ойлгох таван толгойл гэж бахан толгой стратеги ордууд бид нар сүүлийн хэдэн жил ярьж тэрийгэ дагаж их өрцгөллөө одоо юу гэдгийг алаагүй байгаа арсыг одоо хэдэн жил хувааж хоорондоо тэмцэж хэрэлдэв тий. Тэгээд Эрдэнэтэй их баг ярьдаг болсон байсан. Дэлхийн жишгийн мундаг үйлдвэрүүдтэй болж जैन. За Эрдэнэт бол одоо баг хугацаанд дуусж байгаа л гэл. Тэг эргээд нөгөө ядрахаараа нөгөө эргэл Эрдэнэт үйлдвэр нь одоо хэвийн ажиллал эргэл нөгөө Эрдэнэт нь төлдөө татвараа төлөөлгөнэд байж байгаа гэдэг нь өөрөө шим өгдөг тий. Өөрөө энд огшоож байгаа байхгүй. Ер нь бол Монгол хүмүүс өөрөө өөртөө их хайр болсон шүү дээ өөртөөх юмд. Тэгээ нөгөө орсууд ч бас үнэхээр мундаг хүмүүстэй тэгээд мундаг хийсэн одоо төсөл юм байна. Тэгээд болтол явж чинь. А тэр тайлангийн хувьд над ерөөсө шин байсан. Дараа би бол хайрцангуу нөгөө юу гэдгийг хаалттайч бай, ямар төд төвшнийч бай, дод төвшнийч бай мэдээлэл өдрөө бол яу тиймдээ өөр хэмжлийн нэр хүндийг дагаад юм сад хүн нэвтэрчдэг хэмжээний сэтгүүлч шүү дээ. Тэгэхээр тийм төвшөнд ажилладаг хүнд л одоо юу гэдэг ийм нэлттэй тайлан гэж юус тохиолдож байгаагүй юм байна. Яг хо баримтчгуудыг гаргаж төвшөнд наавал явж ирсэн. Тэгэд захирлуудынхын тайлан, тэгээд тэр стил, тэгээд хэв маяг, тэгээд тэр мэдээлэл өгж байгаа тэр өгөгдлүүд нь маш сайн зөв товчхон тэгээд бас их амтлаг байсан. Тэгээ яг нэг тагоноос нэг тагонд одоо тагоны хүн болохоор тэрөө манай савда захирал одоо манай ард ирхийн Эрдэнэ төдөх сурвалжлагч байсан л та намайг залуу байхад тэгээд их амжилттай ажиллаж байгаа юм байна гэж харсан. Тайлан нь илүү нэг хүн өөрийн хүн болохоор тэр илүү сонирхолтой дулаахан санагдсан. Болдоотер захирал их маш сонирхолтой санагдсан. Ер нь тэгэл тэр бол айгүй тийм хүчтэй тайлан болж байна. Тэгтээ тэр нь юу вэ гэхээр юу гэдэг чинь одоо юу гэдгийг уран сайхамчд орж ир дуулснараа ч юм уу эсвэл нэг ганц хоёр том сэтгүүлчийг авчирсанараа ерөөсөө биш байхгүй. Тэгээд тэр реакц нь өөрөө яаж хүлээж авч байгаа ярагдж байгаа асуудлууд нь ямар төвшний асуудлууд юм бэ? Дээр нь ойлголцож байгаа төвшин юу юм бэ гэдэг байхгүй. Манад бол ерөөсөө ойлголцлын төвшин бол ерөөхдөө онцсон шүү дээ. Гэр бүлийн төвшинчлэг л тийм. За тэгэл одоо энэ сошиал мэдээлэл чи хардаг байлгүй дээ. Одоо тэнд бол юу гэдгийг зэрэг зинда ах цах одоо юу гэдгийг нэр хүндний ч юм уу ямар нэгэн ялгаа цаг байхгүйгээр л тэнд бол одоо хүмүүс сагсуурч яддаг. Тэгээд энэ ойлголцлын юунуудаа алдцсан багнууд нь нурцсан юм уу гэдэл тэр одоо ойлголцлын төвшин надад их тулаан санагдсан. Мэдээж асуудлууд байгаа. Гэтэл ийм нэг юм айгүй одоо юу гэдгийг Эрдэнэтийн үйлдвэрийн нөгөө үйлдвэрчний байгуултахын одоо мэдээлэлүүд бол надад хүрчээсэн. Тэгээд бид нар 13 дугаар сарын цалин байл ингээд шаардчихсан шүү дээ. Тэгэхэд чинь бид нар бол ингээд нөгөө цалингаа тавьж чадахгүй үгүй юу ингээд Монголын бүх компаниуд хэцүү байна.
одоо хэвэл мэдээлэл маань ч гэсэн хувийн хвшлийн одоо хувийн сектор шүү дээ. Одоо манайхан ойлгодог болохоос 25 жил болж байна хувь шилжээд. Тэгэд энэс одоо тэгэд энэ адилхан яг ингээд энэ юу гэдэг эрдэнэт үйлдвэр гэдэгтэй адилхан л хариуцлага нэхэд үүдэг тий. Тэгэхээр тийм байхт чинь одоо ингээд баяр болгоноор урамшууллаа одоо юу гэдэг нэмэлт цалин үйлдвэр нөгчээ. Тэгээд дээр нь 13-р сарын гэдгийг бол одоо үеийн залуучд ойлгохгүй. Тэр 13 одоо юу гэдэг 6-р хөлрөл гэж байхгүй үсттэй. 4-р одоо 5-р хөлрөл гэж сэтгэлдэл байгаа бах тий. Тэр одоо юу гэдэг энэ аюу тийм харьцангуй ойлголт байхгүй шинэ үеийн залуучд бол энэ манай уламжлал нөгөө төлөвсөн төлөвлөгөө тэтгэсхийн үеэс явж ирсэн л соёл юм л та. Гэхдээ тэрийг нөгөө аваас сурцсан а тэрийг бас ингээд нөгөө дүрм журм хуулиар сурцсан. Хуулиар одоо тэр нь баталгаажсан а үйлдвэрмж өгөөд сурцсан энэ харилцааг бол ингээд шууд ингээд унтраах бол бүдүүлэг явдлын. Тэгээ тэр хэцүү үед ч үе байхт ч гэсэн тэгэл тэрийг амлаж юм лээ. Тэгэл хамгийн над дохтоос өөр санагдсан юм том ойлголцол. Энэ хотын өөрийнх нь соёл харагдчихэл. Догтмал хэвлэл үүсч хөгцсөний 103 жил ээ нүү 104 жилийн хойч одоо ингээи 3 сарын 6-ны өдөр бидний арьслаг бараг үзэгчдэд хүрч байгаа өдөр тохиож ийн л да. Тэгээ догтмал хэвлэл ингээд 100 хэдэн жилийн түүхтэй болохоор та тэрний хэдэн жилийг нь хамтдаа өөрлөлдсөн байна. Одоо шин сонин бас гаргаад тий 3 дахь жилдээ очиж байна тань. Тий 3 дахь одоо ондоо орол 3 дахь жил рүүгээ тий тэгэл явж байна. Би одоо тогтмол хэвлэл 100 гаруй жил за 100 жил гэж бодчихлээ тий. Өмсч өгчсөн тэрний одоо ялангуяа нийгмийн нэлээд эмзэг сонирхолтой үеийнх нь 20 жилийн амьдралыг хуваалцсан сэтгүүлж байх. Тэгэд 20 жил ерөнхийдөө нөгөө юу ч ярьдгийн дэ одоо манай өдрөттмийн хөвлөлт бол 20 жил нэлээд тийм юутай ширэн дээрээ бас хит хитэн төр шанарынхаа төгийг хатгацсан тэрийг нь булаалахдаггүй хэмжээний амбицтай сэтгүүлж хэлсэн бах. Тэгэд одоо бол нөгөө өдрөттмийн сонинд ажиллахаа болоод толгойн өдрөттмийн сонин гэдэг бол хүн одоо юу гэдэг юм хоч ачаал хөнгөрсөн юм шиг харагдавч энэ өөрөө нөгөө 7 өнөртний сонинд унцсан үед бас би тийм юм сэргээх гэж явж гэн тэгээд тэдний үндсэн нэг талаараа бүгдийг нь унагсан юм шиг харагдаж байгаа бах тэгтээ энэ үл тээж байгаа соёл тэгээ багтаамж агуулгууд тэгээд бүх юмараа өнөхөр сонгодог байгаа тэгээд угаасаа л мөрөөдчихсэн одоо нэг аргумент факт шиг нэг тийм гоё аналитик сонин тэгээд бас нэг өөрийгөө хүндэтгдэг уншигчдын хүрээтэй илтүү юм руу орж одоо ингээд хэвлэл мэдээлэл маш их годгонлоо шүү дээ. Одоо ингээд самраа гэж газар байхгүй хаана юу л болно баг буудалд байгаа Америк хоёрын одоо хүнжилт хүртэл очиж орж зарим нь одоо ингээд микрофоноор дууддаг тий. Ягаад энэ миний ард түмнийг ягаад энэ биднийг дуудаараа гэж бид нар ч өмгүүлчих юм уу? Энэ одоо цагдаа юу тий. Тэгж одоо камертай дууд сэтгүүлчих гэдэг энэ их амар олон буруу соёлууд явсан. Тэгээ ийм их савлгаатай үед бол тогтмол хэвлэлийн одоо классик хэвлэл хүмүүцсэн хүний үед 7 өнөртөдний ийм сонин төлөвш шиг манайх яанда 7 өнөрт 2 гарах байх. Гэхдээ нөгөө нэг өөрөө өөрсдөө тэжээж явж байгаа ямар нэгэн улс төрийн буюу эдийн засгийн эзэн байхгүй байгаа болохоор яг л нөгөө хэдэн таймчт маань яг нүрээ хараал ингээд хэдүүлээ байж байгаа. Тэгээд их олон аймагуд хорн нутг захиалдаг. Тэгээд тэр маань бас яг хэвтэй энэ олон жил Монголын бас том сонинд ажиллажлаа. Өдрийн сонинд анхны өдрөөс нь бараг үүсгэн байгуулагдсан хүн. Дараа нь үндэсний шуудэнд 6 жил ажилласан. Тэгээд тэр олон жил нөгөө надтай хамт явсан уншигчд маань ингээл яг хүн бас ингээл эрд сураа шилжилт явагдчих байгаа. Тэгээд бошгонд та нар минь одоо шилжээрэл гэж уриалмаар ах юм. Тэгэхээр Монгол хүний хувьд нэг ходрохгүй те би ч өдрийн сонир манд их хайртай шүү дээ. Тэгэл эргээд тэднийг ярих марих те эргэж саналц. Тэр хуучин нөгөө торсомжндаа их хайртай юм баггүй юу. Тэгэд ямар ч хэсэн одоо юу гэдгийг агуулгаараа болвол одоо би амжилттай ажиллаж байна. 10 одоо 10-аа ажилтдаг. Тэгэл янз бүрийн насны таймчд залуучуудтай ч гэсэн ажиллаж лээ нэ. Тэгэхээр
одоо сошиал ертөнцийн дээр бол өглөө болгон хүмүүс янз бүрийн маркер өөрийнхөө хувийн хувьсгалын бүх зүйлийг ингэж мэдээлдэг болсон. Тэгээ энэ маань эргээд тэр нөгөө оюуны маш их хөдөлмөрийг шаардаж байдаг. Тэр сонин гэдэг юм уу те тогтмол хэвлэл рүү бол орон нутгад бол бас нэлийн халдаж эхэлж байна л да. Тэгээ сониноо захиалгагүй болох гэдэг юм уу. Сонинд ажиллаж байгаа сэтгүүлчдийн урам хугарах тэр яаж мэдээлэл цуглуулж олж авдаг тэрийг одоо ерөөсөө нэг сошиал ертөнцид нэг хүн гарч ирээ шууд ямар нэгэн их одоо их сурвалжгүйгээр гарч тавих гэдэг юм бүдүүлэг зөвлөлд рүү ороо явчлаа гэл сони сэтгүүлч нар их жоохон бинжилэх бухимдуул ах шиг байлээ 2015 орон нутгийн хэмжээнд зүгээр л миний л хийсэн зүгээр товчхон дүгнэлттэй ерөнхийдөө бол одоо чи бол телевизэн захирал хүн сонин яаж байх нь одоо хамаагүй гэд бас явжиж болно. Аа яг нэг одоо энэ бүхэн энэ салбараар найр салбараар нь харж байгаа тэгээд тодорхой хэмжээний эмзэглэлт хийж байгаа нь бараг л та нарын үеийнхнэр бараг дуусгах хатаа би бас тэгж хавдаг. Тэгээд ерөнхийдөө зүгээр олон нийтийн одоо юу гэдгийг концертлаа хаваалцдаг бизнес амжилтаа одоо дэлхийн тулд ашиглаж одоо зарладаг зүгээр л нийтийн одоо цаг дээр ажилтдаг микрофон шүү дээ. Тэгээд тийм зүйлийг уламжлалт хэвлэл мэдээлэлтэй дөөцүүлээд энэ үүргийг бол одоо ганцаргийн хаваага даваа явчиж байна гэж үзэж байгаа нь өөрө гинэн хариуцлахгүй уншигчдийн дүгнэлт байхгүй юу. Дээр нь нөгөө сэтгүүл зүйн өөрөө жоохон дархлаагаа алдаад жишээлбэл би одоо эрдэнд олон сэтгүүл гаргаж олон сонин өсөлж явах үеийг мэднэ. Эрдэнтийн хэвлэл мэдээллийн байгууллал бол орон нутгийн хэвлэл мэдээллийн байгууллал дотор хамгийн төвтэйг мэднэ. Эрдэнт үйлдвэр Монгол одоо эрдэнтэд байдаг одоо эрдэнтийн төрийн байгууллагууд байна үйлдвэрч бай. Эрдэнтийн тэр сэтгүүл зүйн хөгжлийг дэмжиж яснаг мэднэ. Хөөх юм сайхан сэтгүүл гаргаж юмсан мөрөдөл бас явж илээ шүү дээ. Тэгэхээр зөв яг уу гаднаас ирээд ч юм уу хин нэгэн одоо юу гэдэг хэсэг бүлэг итгэвдүүд ирээд а энэ бол жижиг орон зай юм байна. А энд бол тоглоход бол маш амархан. Би бол одоо юу гэдэг Twitter тэт мянган дагагчтай, Facebook тэт найз ширхэг найзтай гэдэг ингээд тийм ганц нэг одоо юу гэдэг сайт мэт гэдэг. Ийм одоо юу гэдэг зевсгэр дан атгаал бочнолол зарим үүргүүдийн хавааж аваад зарим үүргүүдийн устгаа явчихна гэвэл тэрийг нөгөө хийх насан турш мөрөөдөх хэрэгтэй болно. Би өөрөө нөгөө энэ зовлон чаргалын туулж ирсэн сэтгүүлч гэж хэлж ийн л тийм. Ер нь бол нөгөө сэтгүүлч байх эрхээ ясвартхууны эрхээ олж авахд дахиад хүн юм их олон жилийг зориулдаг шүү дээ. Мэргэжлийн нэр хүндээ тогтоож авахтайгаа энэ тэнцүү. Тэр тэрийгэ туулаггүй нөгөө дипломо мэрэгчлэгээ ойлгол ингээд явал энэ маш аюултай. Таны хүндлэл юу нь яг юун дээр илүү их гардаг вэ? Юуг ил одоо мэдээж хүн эцэг гэхээ хүндлэн тийм ээ. Тэгтээ нэг хувийн нэг хүндлэл гэж юм зүйл хүнд байгаад байдаг шүү дээ. Хэлдэг. Өөр ирэхгүй ингээл харахаараа ч юм эсвэл өөр ирэхгүй тэр зүйл рүү орохоор ингээл хүндлээд эхэлдэг. Би одоо юу тиймдээ өөрөө нөө бичгийн хүн болохоор уран зохиол, кино, дуу хөгжим ер нь уран зохиолд нэлээ их татагдсан юм байна. Тэгэд юу тийм жоохон тайвширсан үедээ сонир мөнгө ол тэр босгочоод уран зохиол руу одоо бичсэн юмудаас хүч сорихыг мөрөөддгийг. Тэгэд сайн ном унших гэдэг бол хүн бол дахиад нэг амьдралаар туулах шиг л тийм химжээний мэдрэмжээс гадна нэг тийм давхар амьдрал үүсгэдэг байхгүй тэ өөрөөр хэлбэл юу гэдгийг энэ гадаагийн материалын амьдрал шүү дээ одоо хоосролоор дүүрсэн ч юм уу эсвэл одоо юу гэдгийг эдийн засгийн харилцаа сүлэлтцэн тэгэл уур бухимдал амьдралын өнөө маргааш асуудлууд тий тэрнээс өөр зэрэгцээ ертөнцийн хүнд үүсгэж байгаа тэр өөр ертөнцид тавьж амьдруулж тэр хүний зовлон чаргал бусад ямиг хамгаалж ядгараа энэ уран зохиол болоод киноны үүрэг үлстэй амар их тэнд бол би айгүй их цагийг өнгөрөөдөг.
бүр хүчээр өөртөө тэгэл ерөнхийдөө тийм тийм тэгэд нөгөө талдаа нөгөө мэрэгжлийн талын хэрэгтэй судалгаанд хэрэгтэй тэр номуудыг ч гэсэн ерөнхийдөө унших соёл нь арай өөр штэ нөгөө автаж уншихаас тэрийгээ ч гэсэн ингээ уншаад их сурцсан. Ерөнхийдөө их олон өдрийн олон цагийг бас энэ одоо юу тийм өөрөө бэлтгэхтэй ийм зүйл зарцуулт юм аа. А өөр нэг татагддаг юм гэвэл хэдийгээр би янз бүрийн хүмүүстэй уулзч явдаг сэтгүүлч хүн ч гэсэн одоо юу тийм хүний нөгөө сэтгэлийн одоо тэр угийг тийм хүнддөг тийм сэтгэл булаамар тийм хүмүүс аюу цөөхөн бие минь олж уулздаг байхгүй да. Тийм ховор нандин тийм хүмүүс бас их татагддаг. Тэр маань нөгөө нэг би нөгөө нэг айлын одоо нэг бага хүүхэд тэгэл нэг концерт мэлдөө тийм хүм бахгүй юу тийм тэрнээс манд болตก бах нэг юм жоохон багт чинь нэг хот мотоос гой ах ихч нар ирж амарч мөрч гал явчаар гэр мэр хоосрол нь ээж аваартайгаа гурвуулхны уулзчихээр их сонин ганцаардаж байгаа юм шиг тийм нүдл мүдл дагж гүмээр нэг тийм сонин одоо мэдрэмжүүд тэрийг нэг тэгээ явдаг юм шиг байна. Тэндээс олж авсан тийм жоохон ганцрал гэх юм уу тийм юм надад байдаг. А тэрийг хуваалцах нөхөд гэдэг бол хүний амьдралд бол өдөр болгон тохиолддоггүй сайхан хүмүүс бас л амьдралыг гоё болгодог зүйлс энийг. Эртнэтэд найзтууд тань байна уу? Одоо миний одоо 15 настай очирсан 3 найз хүүхэн байна. Анги манайхан тий. Салахгүй л гурлаа дөрвөлээ одоо ингээд л оройдо буу халаал тэгэл гэгэлдсэн 3 юм л байна. Тий манай анги бас нэг эрэгтэй 3 охин нэг банд байгаа. Өөрхөн гэр бүлийг та танилцуулаач манай үзэгчдээ. Манай нөхөр цагдаагийн албаагч. Цагдаагийн ерөнхий газар ажилтай, дэд орондоо цолтой. Тэгээд ерөнхийдөө нөөс төлч цагдаа гэдэг чинь аюу тийм тохиромж тохиолдол биш байхгүй юу? Залуу хахт бол ерөнхийдөө тэгээд янз бүрийн хэрэгүүд мэрэгүүд дээр тааралтын тохиолдол тэгээд нийлэмжгүй л маягийн мэрэгчлийн хослол. Гэхдээ айгу амжилттай сайн төсөл байхгүй манай энэ гэр бүлийн төсөл нэг тийм сүртэй асуудлууд ер нь бараг тохиолдоггүй. Хоёр охинтой том охин маань Москвад олон улсын хуульч мэргэжлээр одоо төгсөж ирж байна. Бага нь 1-р 10 жил 5-р ангид сурдаг. Тэгээд бага охин маань л одоо юу гэдэг юм бас их одоо намайг айгу бас их юу хөгжөөж өгдөг. Одоо бид хоёрын ганц зугаа. Тэгээд манай ээж 87 настай манай амьдртаг. Тэгээд ийм цомхон хэдүүл амьдртаг. Би одоо нөхөртөө хамт амьдраад 20 жил болчихно. Таны хани одоо юу гэдгийг онцлог тийм сайхан зан чанар юу байна? Сэтгүүлч хүний ард гэр гэдэг хэцүү шүү дээ. Тийм тийм. Ер нь бол тийм л дээ. Гэтэл бас нөгөө нэг одоо юу гэдгийг хүмүүс нэг ингэж ярьдаг шүү дээ. Шагнал аваад ер нь энэ шагнал бол ерөөсөө ч миний хамт олонны шагнал ч юм уу тий. Эний миний ханий л буян байгаач гинүү тий. Би нэг тиймэрхүү уламжлалт ойлголтууд жаахан хүндэтгэлгүй ханддаг юм нөхөр аа. Тэгээд ерөнхийдөө нөгөө нэг тийм их тийм дарцгалсан тийм хөнгөн чанарын хүн бол биш. Ямиг ултайхан ойлгож ерөнхийдөө жаахан төвчээртэй тийм тайм тэр чанар нь нөгөө ийм хүнтэй амьдрах бас тар тийм шиг байна. Би ч гэсэн өөрөө гэртээ бол бага ярддаг тийм хүн. Бас тийм ч их яриа биш. Тэгээд тэр л их таалаг тийм да. Тэгэл ер нь бол дэми чанарууд ихтэй хоёр танихгүй хүн хоорондоо нийцэд амьдрна гэдэг ч одоо юу гэдгийг надаас тийс өөрлөх юм чинь. Тийм яг тамийн таалаг гэвэл яриа тийм бас нэг олон тав үггүй. Тэгэл нэг зохиомл янз бүрийн юм зохиогоол ар өврөөс хэрвэл маягийн юм яриад ингээл нэг тийм юу гэдгийг одоо хард сэрдсэн тиймэрхүү дэми дайм бол манад байхгүй. Тэр бол хамгийн сайхан. Залуу насанд маань ч юм байгаагүй. Одоо хараа хөгшрөөд эрдэнтед яасан удаж янз гих шиг юм ярьцаа уцчихлээ шүү. Цэцгэн дуртай я та. Дуртай. Аха. Ямар цэцэг? Сарна цэцгэн дуртай. Яа. Яа, би хар сарнаас бусдыг бэлгэнд авчихсан. Тэг яагаад ч юм те манай уншигчид би нэг олон жилийн өмнө насалт орсон. Тэгэхэд нөгөө гимтлийн дээрс хэнийг бол цэцгээр бол дүүргэжсэн да. Тэгэд
ялангуяа нөгөө төрсөн өдөр тэгэл шинэ ном гаргасан үедэд шагнал урамшуул авсан үедэд надад аюу хэцэг ирдэг. Тэгээд ер нь бол тэр эцэгээ арчлаад тэр дунд нь хэдийгээр аюу амархан яг тэр хүний сэтгэл хөдлөлтэй адилхан гоё бадамлал гоё байж гал тэгэл ерөнхий хугацаагаар амархан тэр хүний амьдралаас амархан алга болдог шинжээр өөрө цэцэг гой бэлэг юм. Тэгээ нэг бэлэг юм уу, нэг юм хүний амьдралд удаан байгаад байх ч өөр бас жоохон төвхтэй гэдэг шүү дээ, тий. Та ер нь кино үзэх дуртай гэж хэлсэн тий түрүүн. Тэгээд одоо манай монголч нөгөө солонгос сериалын эсрэгчэн сайн нэг хэсэг ус дайн зарласан дарсан. Гэтэл нөгөө контентуудыг бид нэр авсаар л энэ үзэгчд маань үзсээр л байгаа. Магадгүй та хуучны кино дуртай юу? Би одоо хамгийн сүүлд тараа хэд тооны өмнө фэйсбүктээ бичсэн байгаа нөгөө зурдын сэтгэл гэл. Нөгөө Японд тэмцсэн хэрэг дээр яг нэг хоёр бүчлэнэ гэл. Тэр юм ерөөс ойрын хэдэн жил ерөөс эргэж үзээгээс тэр бас тэгтээ гараа нөгөө нэг тийм зөвхөр зөв одоо юу гэдэг юм унж хайр дурлал тэгэл залуу гинэн үеийн тэгэл айгуу тийм тууштай тэр хайр дурлалынхаа төлөө өхөөсч наах нуур одоо итгэлээ тэгэл явах тэр чадвар энэ тэр. Тэрийг бол айгүй тийм юу гэдэг одооний тэр мундаг шийдлүүдээс одоо дутуу юм байгаа л да. Гэтэл айгүй тийм сайн хийцэн кино байгаа байхгүй эргэл нээхэд тухайн үед нь дуу мунд нь дуртай тэгэл. Тэгэд хуучны кинонуудыг нөхөж одоо бол амар штэ тэг яг нөгөө дуртай юм уу да. Зөвлөж байгаа гадшаа татгаш явахаараа хэдэн кино ч ирж ирэл тэгэл. Ялангуяа тэгэл олон Оросын кинонууд тэгэл дуртай, Оросын дуу хөгжмөд дуртай тэгэл. Нэг тийм юм маань хадгалагдаад байгаад байна тийм. Нэг тэр орчин ингээ очицсан юм шиг сэтгэл төрүүлдэг тийм. Одоо ийм нэг юм. Тэгэхээр ингээл тэр киног үзэж байхад одоо байсан тэр үерүү зарим нь бүр буцааж авчихдаг шүү дээ тийм. Аа хэд тоног юм би бас бүр шүн хайж аваад Вера гин жолоочийг үзсэн. Любовик болоод гэдэг гоё кино байдаг. Атец гэдэг бүгдийг үзсэн. Ер нь бол байсаж байгаа л нэг юм юу яадаг байхгүй да. Ажил төрөл ингээл янз бүрийн юм дээр нэг бүтлгүүтэй байгаа ч юм шиг. Одоо ялангуяа нөгөө би ерөөх хэрхлэгч хийж байгаа болохоор ингээд ачааллуудыг үүрч байгаа. Тэгэхээр нөгөө миний хийгээч хийж үцэг л ажил байхгүй да. Цалинга тавих одоо тэг нэг хин нэг дээр очиод одоо ингэж тий. Туслаач гэж хэлэх нэгч ерөөсөө хийж үцэг ажил байхгүй. Тэгээ би эрдэнэт тэрэд яа нөө юм тийм дарга марх хүмүүс тэрээс уулзаагүй. Яа гэвэл нөгөө тийм тайлангийн оролт ирсэн ганц нэг таньдаг хүмүүсийг харсан ч нэг тийм нэг ганц юм тустай сонин гаргаж байгаа гэсэн эсвэл одоо юу гэдэг юм манай сониохны одоо тэр эрдэнтийнхэнтэй хайрцдаг хуучин хайрцаанд тэдийн одоо ширхэг сонин захиалаад өгөөч ч юм уу нэг тийм гуйлт ядраадаг байсан мэн л да. Ер нь бол тэрийг уншиж ядах юмгүй л байсан л да. Зарим хүмүүс ингэж одоо юу гойх бол гэсэн тийм шинжтэй тийм тэр бол юу гэдэг юм миний хувьд л заа бас тийм амар хийхгүй алах мод ахгүй тэгэл тийм болохоор нэг том эрх мэдэлтэй дараа нартай бол бага болцож байгаа. Гэхдээ таны одоо цочод бол ар араасаа ингээд эрдэнтэй алан бэ даваа цэрэн захиралтай болцсон, даваа самуу захиралтай болцсон. Ер нь бол энэ нөгөө нэг тэр тайлангийн юм дээр би нэг юм дутуу өгсөн байлээ. Хилчлээ нөгөө нэг одоо юу гэдэг эрдэнтэй үйлдвэрийг одоо удирдахад одоо бид нар ийм ийм зарчим эрдэнтэй үйлдвэр одоо та нарын өмнө ийм зарчимтай үйлдвэрлэл байна шүү. Одоо гэдгээ тодорхойлохдоо аюу тийм энгийн хэдэн мессеж шийдсэн байгаа байхгүй тийм. Тэр нь юу гэвэл авилгаас ангид байна. Улс төрөөс ангид байна. Авилга хэл ахвал улс төр шахааны бизнесээс ангид байна ч юм уу тийм. Аюу тийм тодорхой зарчмуудаа зөвөр гаргаад тавьчихсан нь аюу тийм тэр одоо юу гэдэг энэ үйлдвэрийг өнөөдөр чалуудж явж байгаа хүмүүсийг зөвөрл одоо ядаж юм одоо ядах юмгүй л таниулж байгаа л байхгүй да. Хичнээн мундаг болсрал тэгчнэр ч гэсэн зарим соёлоодараа дутуул байдаг шүү дээ. Тийм биз. Хамгийн сүүлд онцсон ширээний нам тань юу вэ? Яг унш тусгаад үлтэйгээ гарсан ч юм. Цас сар мөн бас. Туркийн одоо Нобелийн шагналт. Тэр бол одоо юу гэдэг юм бэ? Нэг хоёр унших хэрэгтэй. Би бид эмлэгтэй жаад ирсэн. Тэгтээ уншичаа. Тэгээ сая дахиж ирж тагж амсан. Тэ нэг амар их оо цастай. Тэр бол нэр амар гоё. Тэ нүүнө тийм юм дий сэтгэл булаагаал гэлтгнаад байх тийм нэг
хүчтэй юм элементүүд байдаг шүү дээ. Одоо юу гэдгийг эротик ч юм уу, тэгэл зарим нэг юм тий. Тийм биш. Тиймэрхүү ямар хуурсан. Тиймэрхүү ямар одоо татсан зохиол биш. Айгүй гүн хүнд формукийг дуусгасан. Тэгээд бэмт юм бала зэрэгцээ зэрэгцүүлж юм шүү дээ. Нэг нэгэр юм шүү. Шот. Бэжснэ тэл орхиол дахиад өөр ном бариадч авчих шиг. Нимбугийн бэлгүүний хөөс үргийн донтыг унш дахиад асууж тусгасан. А яруу найргийн орон зайд бол сүлүүд гараг ном. Зүгээр манай үе гэдэг утгаараа биелж байгаа юм биш. Холыг зорж гэдэг юм уу? Олон хоног гэдэг юм уу? Олон сар гэдэг юм уу? Араас нь ингэж нөгөө ярилцлага авахын тулд бэрхшээлийг туулаад гэдэг юм уу? Эсвэл их хол одоо олон километр эсвэл бүр ингээд улс орон дамжаад очиж авч исэн тийм цочин байна уу? Таны хувьд. Пятаа ингэж яриулцтай амар өнгөрөл. Ер нь бол би их залуутай амжилттай хийцэн сэтгүүлч шүү дээ. Тэгээд ер нь бол нэр алдар гэдэг бол өөрөө зах зээл бас боломж байдаг. Тэгээд одоо юу тийм тэрийг дагаад нөө мэрэгжлийн чанар хүн бол тэр өөрийг авчрах юмд бол үнэн ч шүү дээ. Тэр утгаараа ер нь хэдэн нар тийм олохгүй одоо нэг тийм надаас татгалзчихсан зочин ч юм уу цөөхөн таарчсан. Ер нь тийм хүн тийм гайгүй дээ. Тийм. Дөнгө янз бүрийн хэрэг төг тий тэрний гэрч тэгээд ялтан болсон хүмүүс энэ төртэй холбоотой л тиймэрхүү юм гарч магадгүй. Ер нь бол тэгтээ тэр газар л учгсан аюу сайн амжилттай нэвтэрдэг байсан. Эрен сурвалжлагатай яг тэр эрен сурвалжлагыг дааж ажиллаж байхдаа тэр чинь нөгөө том сонины эрен сурвалжлах алба гэдэг нь өөрөө маш том алба байдаг байхгүй юу. Тэнд тусгай төсөвтэй, тусгай унаатай, тусгай техникийн боломжтой. Өөрийн сонин бол үнэхээр Монголд бол аврах сонин. Тэгээд ер нь гайгүй шүү тийм байх баг. Сонин болвол өөр ингээд уншихад ерөөсөө тэр зүйлс нүдэнд харагдаад ингээд жирэлзээд өнгөртөл мэдрэмжийн хүнд өгдөг байхгүй юу. Телевиз гэдэг юм уу одоо яг өөр мэдээллийн жанр бол хүнд ингээд үзэгдэх орчин гэдэг юм уу нэг удаа ингээд өнгөрөх гэдэг юм. Сонин бол хүнд ингээд бүр тоо баримттайгаа ингээд үлдсэн тийм мэдээлэл өгч чаддаг гэж би зөвхөн хувьда боддөг юм л та. Өөртөө шарлал тэгэл нөгөө одоо ч гэсэн ингээд миний хайжлбаруудад нөгөө тугалан одоо үеийн одоо юунод нийтлүүд энэ хадгалагч байдаг байхгүй тэр нь минийх биш л тэгээд дээр үеийн одоо мөндөг сэтгүүлчдийн юм 20 30 жилийн архиваараа ингээд байж ахт харахад бол тэгээд хинч цогтох нэлц харахгүй л он сар өдөртөөгөө тэгээд үлдсэн мэн шүү дээ. Тэгээд ер нь сүүлийн 20 жилийнх нь бол яг хөө энэ онлайн дуу хоолойтойгоо ингээд одоо энэ архив өөрөө тэ онлайнаар хадгалагдчихаа. Тэгэхгүй л хүмүүс аягүй тийм бас их өөдгөө болсон. 7-8 хоногийн дараа юу тийм ярьсан үгнээс буцчих юм уу. Их тийм нийгэм маань улам л нөө итгэлцлээ алдаад нэг тийм аюултай болоод тийм шүү дээ. Тэгээд тэрнийс болоод нөө сэтгүүлч чинь бас илүү хашир болоод байгаа. Тэгээд тэр онлайн банк мэдээллийн банк архив тэр юм бол бас маш чухал шүү. Тэгэл яг хуу зарим телевизүүд нөө одоо их хөсгөл хаана хаанч л үдэ. Юу нэг тийм гарч л идэх шүү дээ нөө. Евтагц руу хүн халдах. Тий, сая одоо нөгөө 100 эрхмийнхан бас юм алдсан л гэдэг тий. Тэр нөгөө аюулгүй байдлаа одоо ч нөгөө банк чадгалуулж болно шүү дээ. Тэгэл олон одоо юу тий надад бол жишээлбэл алга болсон олон хүний дуу хоолойгоор ярьслагууд ингэ байждаг. Тэр бүхнийг нөгөө ингэ их сайн хадгалж явах хэрэгтэй юм аа л гэж. Тэгээд нөгөө банкнд чадгалуулж болно. Бөөр олон тэр нөгөө аюулгүй байдал талаас нь сэтгүүлч өөрийгөө хамгаалах аюу чухал тархлаа. А тэг сонины тухайд бол үнэхээр тийм одоо юу гэдэг юм Washington Post, New York Times гэдэг юу гэдэг Орсын том сонинууд Pravda хэдэн нэгэн жилээр амьдрал байж шүү дээ. Их ингээл шуугаал одоо цаасан юм л үгүй болчлаа гэхээр энэ улс орон гэж байгаа бол тий одоо нийгмийнхээ одоо эд эсийг бас адилхан хамгаалаад цаашаа явах хэрэгтэй одоо тий тэр нэг заавал одоо юу гэдэг юм сонинд ч гэсэн бити орхисол гэж би бодож байгаа юм тий яа гэвэл энэ өөрөө нөгөө сонины юм болохоор ингэж хэл гэж ярих байх л та
Асуулын үед мэрэгчлээ сонгож байгаа байдлаас нь ингээ харахаар би бол нүн сэтгүүлчтэй бол сайн сэтгүүлч бол төрдөг гэж боддог байхгүй юу? Ер нь бол одоо яхав би их сүр оруулж хэлж байгаа байдал нь юм. Ер нь бол тэгээд тавлангаа өгжээч тэгээд баг юудын амьдралынхаа нэг залуунаас ч юм уу арилж дурлах аюу итгэвтэй үеийг ч юм уу хүн энэ хагас зэргийн шахуу зохион байгуулалттай юм редакцтай өнгөрөө нэгтгэх чи өөрөө бас үн цэнэл юм л та. Тэгээ тийм хэмжээний тэнхийг цаанаас нь бас өгсөн байж тааш. Тийм хэмжээний одоо дуртай сонирхолтой байна шүү дээ тийм. Мэргэжлийн одоо тавлан болох асуудал байна тийм. Тэгэхээр яг тэр талаас нь сонгож байгаа юм их багтаа харагдаад байгаа. Телевизээр гараад нэг хэдэн мэдээ уншаад тэгэл байгалийн өвөлт жоохон гайгүй төрсөн бол тэгэл за би од гэл одоо ингэж тэр итгэцэн байгаа шинж мэнж аян өргөлттэй шүү дээ. Тэгээ ярьж байгаа юмаач мэдхгүй одоо тэгээ сошиалд хүмүүсээс мэдээ асуугаад альва юмны учир шалтгааныг асуугаад яваадддаг. Сэтгүүлчээс би аа юу ичдэг. А тэнд би яагаад твиттерт байдаг вэ гэхээр би бол ажлаас сурталч сонноос сурталчлах гэж одоо юу гэдэг бүтээгдэхүүнээс сурталчлах гэж байдгаас гадна одоо юу гэдэг бидний ажлыг чинь бас тодорхой хувийн судалгаа шүү дээ. Тэгээд одоо энэ нийгмийн л одоо хэдэн нөхцөл байж байгаа юм чинь тэр хүмүүсийг одоо ажиглах гэж цаг цав хай өнгөрөөдөг. Би тэний А2 гэдэг номыг уншиж байсан. Би бар 3 удаа тавтаж үзсэн санагдаад. Тэгээд таныг бас их аавын эрх охин байж дээ гэж бодчихсон. Таны аав их сайхан хүн байсан. Тэгээд нүдэнд ингээд төрслөгдөөд бүр үлдсэн. Тэр номыг уншсан болохоор ч тэр юм уу? Бадамдарч гэдэг үгтэй бүртгэлээ олж ирсэн хүмүүс юм. Нэг л юу гэдэг юм ингээл алчуур малчуур тохол ингэж юм гисэн зургнуудаа ингээл тавиал тэгэл тоторох бичлэгийн стандарт юм тэр нь би сайн нэг аягүй тийм маш гоё хүнтэй ярилцлага хийсэн байхгүй та нарт энэ тэгэд тэр хүн хэлж байгаа байхгүй одоо тэр та гоё ном бичээч гэсэн чи үгүй одоо тэг их сонин тийм тайлан шиг тийм нэг хуучин хилтэй тий хэлбэр мэлбэр стил нь тийм номнуудыг хараад ингээд аягүй дотор унтраад байдаг шүү дээ. Тэдний нэг байж яах вэ? Тэр тийм юм бол аягүй их байгаа. Тэгэд би бол аптера бүр ингээд нэг дүртэй, стилтэй, хэм маягтай аягүй бодцсон байсан. Тэгээд ер нь бол зүгээр эсээгэрээ гаргасан юм. Эсээ гэдэг төрлийг би бол ийм л төсдөг чадна л гэж. Одоо өөрийн намайг хавьстас тулч гэж ярьдаг шүү дээ. Тэрийг л одоо батлах гэж байгаа юм уу та тий. Тэгж гаргасан. Тэрнээс хойш бол одоо л би нөгөө залгаахтай би уран бүтээлчээс юм чи. Яруу найргийн ном бэлтгэж байна. Ярслагын best tour бэлтгэж байгаа. Одоо юу гэдэг Эрдэнэ Баавай, Таш Балбаргай, одоо манай Энэш дараг гээл одоо юу гэдэг дөнгө саяхан бидний амьдралд байсан мундаг хүмүүсийн ярслагууд байна. Тэгэд одоо тэгээд тэрийг нөгөө одоо ингэ л харахад одоо миний хийж байгаа ярилцлагын стратеги тэгээд тэр хийц центрээс их л өөр гинэ шинжтэй энэ юм ажиллагддаг байхгүй юу. Гэтэл одоо арай л нөгөө нэг эцгүй харал дээр та хинтээ явах вэ энэ гэдгээ давцсан л охин байсан юм шиг байна л та. Гэтэл тийм шинжүүд ажиллагддаг. Гэтэл ингэ тэр бас нэг хөвгчл ингэ харагдах байх тий. Гэтэл тэр үедээ л илүү уншигдчихсэн. Ярилцлагууд юм чинь ингэ сонин байх болоо гэж хийж байгаа. Би ихтэй тэр намнаас зүгээр таны аав ээжтэйгээ байсан тэр багнаас тэгээд аавынхаа тухай бичсэн тэр зүйлсүүдийг бүр илүү ихтэй гэж уурссан. Тэгээд нөгөө их тийм бадамдорж идэх хүн бүр танил миний дотны ах чим шиг ингэ сэтгэл буугаад үлдсэн байлээ шүү дээ. Тэгэхээр их сайхан санагддаг шүү дээ. Ер нь бол чи одоо анзаараараа чи ч гэсэн одоо юу гэдэг нь чиний хамгийн анхны гол баатар чи аавч маа. Тэгээ ер нь бол сайн аавын дээр юу гэдэгсч хүмүүс чинь тэс үнэхээр одоо юу гэдэг юм хайрлсан шиг хайрлахад юу гэдэг гүйтд тийм өвдөгш хайраар хайрлуулж гисэн гэдэг өөрөө сайн хүн байх айгүй том бололцоо байхгүй. Надад бол амжиргааны төлөө яваад одоо яг хөө тэн нэр төрийг дагаад юу гэдэг одоо авилгач мэвлэгч ч юм уу Монголын хамгийн өндөр үнэтэй сэтгүүлч гэхэл зөндөө их одоо юу гэдэг шүмжлэл намаа дагаж идэх штеп. Тэгээ юу тийм юммар нэг тийм гүцт ингээд бүр ингээд алуулчихгүй хэмжээний одоо сайн сөрийг бол авсан л та. Тэгээд ер нь бол тэр гол дүр жоохон байхад байсан одоо манай гэрийн манай амьдралын гол дүр миний аав.
Тэгээ насан туршир нь тийм гол дүрэл хайждаг. Би бол тэгтээ яг автагаа адилхан үнтэй бол гэрлээгүй. Их хайсан л та тийм манай аавыг бодвол илүү царайлаг марайлаг ялгар их тийм том нүдмэттэй залуу тасаас байгаа. Манай аав бол бүр ингээ харахад л бүр их далд царайлаг. Тэгтээ илч гоё их царайлаг тийм яаж ч их царайлаг ирчүүд дуртай байсан юм шиг. Тэр нөө аав их хүчрэхийг байсан. Аюу тод тодорхой зан чанартай юм байсан болохоор тэгэл. Тийм болохоор нөгөө тэр миний аавыгаа бүтээсэн тэр дүр чиний дотор байгаа тэр гол баатартай ч адилхан байсан байх гэжлэх гээд. Ер нь бол нэг тийм хайр үзэж өссөн хүн бол хаанч хана алдахгүй. Тэгээ бидний тэр өссөн үе чи ямар гоё ярахан тансаг тий. Дандаа хүний сайнуд хүн болгон бүрэн бүтэн сайн. Гудамж нь таарлаад нэг хүмүүс гудамж нь айгүйх явдаг байсан тий. Харин танаа эрдэнэ айгүйх явд юм биш. Улаанбаатар чи ингээд ингээд бүх гоо сайхнаа залгицсан байхгүй юу? Гоё хөөхнүүд ч ил алхахгүй дандаа машин дотор орцсон. Тэгэл юу гэдгийг гоё гоё яхнар гудамжаар ялхаа болцсон. Хоорондоо уулзаагүй утсан хүмүүс ингээд зогсоод удаан гоё ярихаа болцсон. Нэг л ингээд нэг тийм бие биенээсээ зүгцсэн юм шиг эсвэл одоо юу гэдгийг нэг тийм л саарл үе байна л да. Тэр яг хөө энэ утхгүй үсттэй яг хямрал жоохон байна. Тэгээд нэгэд даа хари эрдэнэ айгу тийм нөгөө ингээд л хүмүүс нь их алхдаг санагдсан шна тийм. Их тийм тайван баталтай тийм манай эрдэнэ. Төвтрүүлгийн маань одоо ярилцлагын цаг өндөрлөж байна. Тэгээд нэг асуулт маань үлдсэн байна. Миний одоо төвтрүүлгт оролцсон бүх зочид маань хариулт өгч ийсэн. Тэгээд магадгүй сонирхолгүй ч асуулт яж болох юм. Энэ юу гэхээр цаг хугацааг эргүүлэх боломж олдвол та хэдэн хонд очихыг хүсэж байна? Энэ стамаас энэ асуулт нь би 17 наснд л очихыг хүсэж байна. Яа гэвэл яг тэр 17 наснд би хит хитэн алдаа хийсэн мэт байхгүй юу? Тэгвэл би нөгөө тэр алдаануудыг юу яа залруулна. Одоо юу гэдгийг одоо ах би чадаа тэнийр хит хитэн дэмэм алдаатай шийдэл гаргасан юм. Тэднийг засахыг хүснэ. Тэгээд 17 наснаа би хүчтэй хайр дурлалтай очирч исэн. Болж өгөл нөгөө эрхэлж түнж мүнж цохтгүйгээр уулзраа олох гэдэг тийм айгу тиймэрхүү засварууд байгаа. Тэгээд нөө манай аав намайг нөгөө сэтгэл зүй анги хүлээгээд ингээд сууж ахаар юу яа чи холбооны инженер болчихгүй ч гэсэн байхгүй. Тэг би одоо зүгээр би сурлага гайгүй л хөтэсэлд бүр амар мундаг биш. Тэгтээ ер нь л гайгүй төг тийл тэр шийдвэрийн дагаж баярлуулад тэгтэл инженерүүд илүү их сайн бичдэг байхгүй юу. Тэг яах вэ? Сэтгүүлч болох юм бол тэгэл болно шүү дээ. Тэгэд голын надаа гонсолохгүй явчих бас болохоор тэр мэри битийн тийм шийдвэрүүд өөрөөр эргүүлэх те хуудсууд байна. Тийм 17 нас өөрөө нөгөө амар тийм уянгатай 18 ч 17 нас би 10 төгсчээс 17 та. Тэг манай нөгөө нийгмийн наслогоотой уу юусэн энэ тэнд нууц юм уу бүлгэн бүлгэн мөөсэл тэгэл тэр нөгөө одоо юу гэдэг одоо хувьсгал мөсгөл гээл бид нар ч одоо хоёр дахь хувьсгал гээл эсвэртэй нэрлсэн ер нь үндсэн шинжээр бол хувьсгал тэгээ энэ нөгөө нэг тэр үйл хэрэгт бол мэдээж би бол одоо нэлээн том оролцсон тэс төлж байх л та одоо төлөвшүүлэх ардчлал нийгмийг төлөвшүүлэх тэр үйл хэрэгт тэр 17 татаа би 17 8-тай харсан бол тэнд ингээ гар бие оролцооч бас магадгүй байсан бах тий одоо юу тий нам мам юм ч юм уу аль нэг гишүүн болоод тэгээд ингээ илүү нийгмийн идэвхтэй гишүүн бах шийдвэрийг гаргаж авсан болох юм шиг магадгүй. За баярлаа. Тэгээд өнөөдөр амралтын өдөр бидний арслах хурж байна. Амралтынхаа өдрөөр хүн болгон гэр бүлтэйгээ халуун дулан дулаан тийм сайхан орчинд өнгөрүүлэхийг хүсдэг. Тэгээд энэ арслахын нэвтрүүлэг маань ч гэсэндээ энэ орчинд танаа гэрт хүрэхийг зорддог. Тэгээд энэ зорилгоо өнөөдөр бас биелүүллээ. Сэтгүүлчийн хувьд маш их хүндэлж явдаг эрхэм сэтгүүлчтэй арслах өрнөсөндөө маш их баяртай байна. Энэ арслах бас олон одоо уншигч
магадгүй одоо ганч юм гэдэг энэ сэтгүүлч юм шигчд бас телевизийн дэлгэцээр дамжуулаа үзсэн баха гэж бодож байна. Тэгээ танд эрүүлэн хийх үсэ сайн сахна гэсэн. Би одоо ярьслаг авдаг мөртлөө ингэдэг нөгөө их нөгөө ярьслагын урилганд их хавар очдаг шв. Ярахтаа жоохон юу асуудалтай. Гэтэе ер нь тов хавар шүү те ярьслаг өгчээсэн тохиолдолд. Өрсөнд бас баярлаа. Тэгээд яг үүнд ирээд нөгөө гоё байх гоё өдрүүд тэгээд тэрний манд гоё дурсгал болоод бас үлдэн би хавар их сайхан зочтой уулзж байгаа. Тэгээд аа ганаа их чинийг л одоо хэлэхгүй явсан юм энэ да гэж дараа нь бодох байх. Тэгээд эрдэнэ тийм тэр гоё хүмүүсийг дамжуулж гоё сурвалжлага хийнэ. Тэр хүмүүсээр дамжуулж одоо юу гэдэг нь өөрийнхөө нөгөө эрдэнэтд хайртай тэр бүх юмыг шингээж гаргаж тэгээд одоо сонины сурвалжлага гэдэг төрөл чинь бас өөрөө их сарнатын тэгээд энэ төрлийг бас түлхэж зөвхөн тийм хэмжээний хийнт одоо нөгөө проект дөнгөж явж байгаа болохоор хэлэхгүй байгаа. Гэтэл бас айгүй гоё хүмүүстэй уулзчих. За баярлалаа. Тэр сайхан хүмүүсийн ярилцлагаар эргээд үзэгч уншигч та бүхэнтэйгээ уулзах болно. Аа бүх хүмүүс бүх хараа гэр бүлдээ зориулаад амралтынхаа өдрийг сайхан өнгөрүүлээрэ. Баярлалаа. Баяртай.